Гомжоовын Занданшатрыг дэмжиж байгаа. За, өнөөдөр энэ яриад байгаа энэ орон суучруулалтын банкны санааг бол дэмжиж байна. Гэхдээ энийг бол төр дангаараа хийх биш, хувийн сектортай хамтарч хэрэгжүүлээд, хэрэгжүүлсэн тохиолдолд яаж дэмжихээ тодорхой болгох нь зөв болов уу гэж хэлмээр байгаа юм аа. Яагаад гэхээр одоо засгийн газрын хөтөлбөрт маш их идэвхтэй оролцсон Монгол банк өөрөө 7.5 их 80 төгрөгийн алдагдaltaй байгаа. Онолоороо бол энэ алдагдлыг засгийн газар нөхөх ёстой, дүрмийн сангийн нөхөж өгөх ёстой. За, хэрвээ дээрэс нь нийгмийн даатгалын нэрийн дансны одоо 30 их 80 төгрөгийн өрийг гээд бодоод үзэх юм бол Монгол улсын засгийн газрын бодит төр бол маш их болно. Тийм учраас одоо аливаа ажлыг хийхдээ төр өөрөө хийх биш, хувийн сектороор хийх, хамтарч хэрэгжүүлэх тал дээр сайн анхаарах ёстой гэж хэлмээр байна. За, нөгөө талдаа бид нар ингээ 14 мега төслөө ирэх 4 жилийн хугацаанд хэрэгжүүлнэ гээд 24 онд баталсан. Тэгэхээр эдгээр одоо төслүүдийг Монгол улсад үзүүлэх нийгэм эдийн засгийн ач холбогдол, өөрийгөө санхүүжүүлэх болон одоо орлого олох боломжоор нэрэмбилж хэрэгжүүлэх дээр бол анхаармаар байгаа юм аа. Яагаад гэхээр эдгээр төслийг хэрэгжүүлэхээр дахиад засгийн газрын өрийн таазны асуудал үүсээд байгаа. Тийм учраас төр өөрөө хэрэгжүүлэхээсээ илүүтэйгээр Монгол улсын чадaltaй томоохон компаниудаараа хариуцуулж хийлгэх тал дээр бас санаачилгатай ажиллаарай гэж бол захимаар байна. Цагаан.